За энэ чухал хөл мөнгө бат гişүүн баяр сайхан гişүүн бат эрдэнэ гişүүн дээр одоо оруулж ирч байгаа. Цаг үе олсон, цаг үеэс очорч байгаа ч гэсэн яг өнөөдөр одоо маш чухал юм хөл байна. Энийг дэмжиж байгаа үе тагшил хэлээ гэж бодож байгаа юм ба. Ер нь бол ёс суу гэдэг задалт бол маш их олон асуудлууд байна. Энэ бид стандарт гэж хэлдэг шүү дээ. Стандарт гэдэг бол яг хэв орчуулгаар хэв хэмжээ гэж. Гэтэ нөгөө утгаараа хэлэх юм бол энэ тоглоомын дүрм юм л да. Тэр бол тоглоомын дүрм айл маш тодорхой болгож гэсэн юм. Тэгвэл ерөөсөө энд янз бүрийн маргаан, янз бүрийн асуудал бол гарахгүй. Би бол энд одоо юу хэлэх гэж байгаа дөрөв чатаа бас цогц бурдаад өнгөрсөн энэ мэдлэг чадварын мэдлэг гэж одоо юу юм бэ? Энийг тодорхой стандарттай болгож мэдээж хэл амны боловсрал бол байх л байна. Усад ажилласан жил туршлага, эрсдэлт олох чадвар гэдэг одоо энэ юм одоо энэ мэдлэг чадвар стандарт таар. Дараагийн асуудал бол юу гэхлээр энэ үйлчлэгийн стандарт. Төрийн албанд бол одоо сүлүүийн мод болцсон нэг янз бүрийн уруха цорхо овцсон юм сай ч юм уу. Эсвэл нэг үсээ хосолч чад ч юм уу. Эсвэл нэг том нүдний шилхээч гээд ч юм уу. Хүний урдаас нэг өлрөөч юм урд удаарч энэ юм ерөөсөө байдгүй юм бит. Эний бүгдийг нь хуулаад ингээд өгцсөн байдаг. Тэр албан хаагч одоо ямар байх хэвтэй. Тэрийг хийгээд байгаа шүү дээ. Дараагийн асуудлыг хэрээр хийх стандарт байна. Манад бол тэр дарга ирээ тийм хүний томилчлаа тэр хүнийг тагчлаа тэр тэрний хүн гэдэг. Би одоо 3 жил ажиллаад ийм амжилт гаргах юм бол одоо мэрэгчлэн байж байгаа дахлах мэрэгчлэн бол 5 жил ажиллаад би ийм амжилт гаргах юм бол хилцээний дарга бол газрын дарга бол тодорхой стандарт нэг тодорхой багсна. Тэгээ үгээс болоод бас л одоо ингээл янз бүрийн одоо хардлах сэрдэг энэ төрлийн албанд одоо байдаг. Дараагийн стандарт бол энэ хариуцах хүлээх стандарт. Ажил дээр архиулсан бол шууд маргааш нь одоо тэр нэг халагт хөрөвдлөөрөө гаргадаг. Хүнтэй ёс суугаа харьцсан бол тэр нь одоо хариуцлага хүлээдэг. Мэдлэг шатвар дутагдсан бол тэргээ хүлээдэг. Энэ ёс суу гэдэг юмны цаатад ийм их олон юмнууд байгаа юм л та. Тэгээ би бас та нарын одоо энэ юу гэж оруулж ирж байгаа саналыг бол дэмжиж байгаа юм. Тэгээд би бас бүрэлдэхүүнд ажлын хэсгийн бүрэлдэхүүнд орж ажиллая. Өнөөдөр харамсалтай нь бол яг сая мөнхөт гişүүн бас тодорхой хэллээ л дээ. Төрийн алуу гэдэг бол арт түмэндээ үйлчлэдэг алуу. Улс их орондоо үйлчлэдэг алуу. Энийг ухаардаг хүмүүс одоо өнөөдөр маш их олон байгаа шүү дээ. Төрийн албанд одоо ер нь нэг цалин авъя, амьдрал ахуйгаа дээшлүүлэх гэдэг ийм бодолтой ордог хүмүүс одоо нэг нүг хэлэхэд аюул олон болсон. Энэ бол одоо юу гэхлээр бид тоглоомын дүрмээ тодорхой болгож өгөөгөөс одоо бас буруутаа тэр хүмүүсийг одоо буруутах гэсэн илүү. Энэ ёс зүй гэдэг юм дотор энэ хэмнэлтийн тухай ч орно бас. Өнөөдөр нэг байгууллага гэж байгаа. Тэгэл одоо 1000 хүнтэй, 1800 хүнтэй, 1500 хүнтэй том том агентсүүд байна. Одоо сая тэр дэд дараа нь тэр энэ цомгтгой машин унагийн авалт. Энэ зөвхөн эхлэл. Цаашаа нь үржлэх ёстой. Нэг агентлэг гэхт бол одоо өнөөдөр шинжлэх ухааны технологи хөгжсөн үед, мэдээллийн технологи хөгжсөн үед, цахим болсон энэ үед. Тэг ийм их төсөр ором доотой ингэж байгаа даа. Энэ болгон бүгд ийм одоо стандартууд байх хэрэгтэй байна. Тэгэ энийг одоо энэ ч гэсэн одоо ингээд ороод ингээд явна гэж байна. Ер нь төр тоглоомын дүрмээр их тодорхой болгочих юм бол бүх юм аянда л цэгцрээд явчихна. Ажилд орохдоо бол стандартаа мэддэг. Тэр дээр хүлэн зөвшөөрөөр гар өсөх зордог. Алуун төвшөөл ахтаа тэрийг бариад ингээд явчихдаг. Хариуцлах хүлээх болохоор янз бүрийн шүүх мөөг юм тийм гэдэх юм байхгүй. Элт бос энэ одоо төрийн албан чиргэл үсэхгүйгээр зайга тавьж байгаа юм өвчиж чаддаг гэд. Ийм ийм юмнууд байгаамаа. Тэгээд зүйтэй хилцээ. Ажлын хэсэг байгуулъя. Явц донд нь сайжруулъя бүгдээр. Энэ бол одоо Монголын төрөлд бол жишг хөл болох хэвээр. Маш шогол одоо хөл орж ирж байна. За ингээд дэмжиж байна. Баттамрын гүшүүнд